Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Учрал Батүмөр Мөнхбаатар Саран Чимэг нараас 2019 оны 5 дугаар сарын 13-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хувийн тэтгэврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөүдийг үзэл баримтлахыг хэлцэх асуудлыг тус байнгын хороо 2020 оны 10 дугаар сарын 27-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуулийн төсөлд Монгол улс тэтгэврийн олон тохиолдлын тогтолцоог нэвтрүүлэх, ахмад настан олон их ус бүхий тэтгэврийн орлоготой байх нөхцөлийг бүрдүүлэх, албан журмын болон сайн дурын тэтгэврийн тогтолцооны эргэцүүлэн үнцийг тогтоож, хувийн тэтгэврийн санг бий болгох, хяналт тавьтай холбоотой харилцааг зохицуулна гэж хууль санаачлагч тусгам боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар иргэн ирээдүйд олон их усрээс тэтгэр авах, хангалттай орлогын их усрдээ байх боломж бүрдэх, санхүү хөрөнгийн зах зээлийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, хөрөнгийн зах зээлд хөрөнгө оруулалт хийх, урт хугацааны сан бий болгох, хувийн тэтгэврийн сангууд бий болсноор санхүүгийн доктортой шинээр ажлын байр бий болох чухал ач холбогдолтой гэж үзсэн байна. Байнгын хорооны хурлаанаар Улсын хурлын гишүүн Ганбаатар хувийн тэтгэврийн сангийн эрсдлийн талаар Улсын хурлын гишүүн Мөнх Оргил Улсын хурлд нийгмийн даатгалын багц хуулийг хизээ өргөн мэдүүлэх талаар, Улсын хурлын гишүүн Чин Зэрэг хувийн тэтгэврийн тогтолцооны талаар салбарын яамны байр суурийг сонсож хууль санаачлагчдаас асуулт асууж хариулт авлаа. Мөн Улсын хурлын гишүүн Ганбаатар, Мөнх Оргил, Оюун Чимэг, Чин Зэрэг нар тэтгэврийн шинжил хийхийг дэмжиж байгаа бөгөөд хуулийн төслийг засгийн газраас өргөн барих нийгмийн даатгалын багц хуультай уялдуулах шаардлагатай байгаа талаар тус тус саналаа илэрхийллээ. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлыг дэмжих боломжгүй гэж үзсэн тул хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах докторолын төсөл боловсруулан чуулганы нэгдсэн хурлаанаар оруулахаар тогтсон болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хувийн тэтгэврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлыг хэлцэх хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Нийгмийн бодлогын байнгын хорооны дарга Мөнхөгийн Оюун Чимэг.